20-р зууны эхний хагасд өөрийн төмөр нудраган дор асар хүчрэхэг эзэнт гүрнийг захирч байсан нэгэн. Зарим нэгнийх нь ховд аимшигтай алуурчин, хэрцгий дарангуулагч бол. Дийлэнх олонхийнх нь ховд арт түмнээ нацизмын аюулаас аварсан аврагч эцэг гээгддэг. Энэ хүн хэн болохыг та бүхэн бараг таамаглаж байгаа байх. Тэгэхээр өнөөдрийн дугаараар та бүхэндээ зөвлөлт холбоот улсын хамгийн хүчрэхэг удирдагч Йозеф Стафны талаар гэхдээ тэр дундаа хар бараан түүхүүд хилмэгдүүлэлт нэгдэл шиг хөдөлгөн эх орны дан хувийн амьдрал зэргийг түлхүү хөргөх болно. Тэрээр нэгэнтээ ганц хүн өхвөл тэр бол эмгэнэл, сая саяараа өхвөл тэр бол статистик хэмээх алдарт үгэн хэлж байсан удаатай. Амьдралын ихэн үе. Бид бүхний мэдэх хүчрэхэг гүрний удирдагч Йозеф Стафн 1878 оны 12-р сарын 18-ны өдөр Гүржи нутагт орших Гори химээх бяцхан тосгонд мэндэлжээ. Тухайн үед Гори тосгон нь Орсын эзэнт гүрний бүрэлд хүнд байв. Түүний эцэг Йозеф Виссарионович гутагч нэгэн байсан төдийгүй залуудаан архинд орсон архаг аригчин байлаа. Эцэг нь дийлэнх цаг хугацааг гэр бүлээсээ хол Орсын армийн цэргүүдийн гутлыг хийхэд зарцуулдаг байж. Харин гэртээ өнгөрүүлэх багахан хугацаагаа тэрээр эхнэр болон хүүгээ зодход зарцуулдаг байв. Стафн 9 нас хүртлийн гүрж хэл мэдэхгүй зөвхөн орс хэлээр ярьдаг байлаа. Гэхдээ тэрээр орсоор цэвэр биш гүрж аялах давамгаалсан өнгөөр ярьдаг байж. Ер нь түүний хүүхэд насны хүрээлэн буй орчин бүхэлдээ хүчрхийлэл дунд өнгөрсөн гэж хэлж болно. Түүний амьдардаг Гори химээх тосгон нь гүрж даяараа гудамжны зодоонороо алдартай тосхон байлаа. Мөн 1892 оны 2-р сарын 13-ны өдөр бяцхан Стафн амьдралдаа анх удаа олны нүдэн дээр хүн дүүжлэн алхахыг харжээ. Гори хотын төв гудамжинд хулхай хийсэн хоёр гэмт хэрэгтнийг тухайн үед ингэж шитгсэн байна. Бага насанд нь тохиолдсон эвдв бусын хүчирхийллүүдийн улмаас Стафн бүр хар нялхаасаа тухайн үеийн Орсын төрийг барьж байсан царийн дэглэм буюу Орсын монарх тогтолцоог үзэн ядан өсөж торних болов. Сургуульд орох насанд хүрэх үедээ Стафн тосгоныхон сүмийн сургуульд идсэн орж найрлдуу дууддаг болжээ. Стафн ер нь толгой сайтай хүүхэд байсан тул төгсөх хугацаанаас 2 жилийн өмнө ерөнхий боловсролын сургуулаа төгсөж, улмаар 16 настайдаа Гүржи нийслэл Тифлис хотод шашин судаллаар суралцах тэтгэлэг олж авсан байна. Гэвч бодит байдал дээр шашин номоор явхаар болсон Стафн гартаа Библи барихаас илүүтэйгээр Маркс Энгельсийн бичвэрүүдийг түлхүү шимтэн унших болжээ. Улмаар социалист сургаалт бүрэн итгэл үнэмшилттэй болсны дараагаар тэрээр шашны ажлаа орхиж, өөрийгөө албан ёсоор шашингүй үзэгтэн хэмээн зарлаж, Орсын хөдөлмөрчдийн социалист демократ намд хэлсэн оров. Коба Мендельсон нь Стафн марксист сургаалын дагуу амьдрах болсон тул түүнийг шашны сургуулаас нь хөөхөр болов. Гэхдээ үүнд тэрээр огтхон чимзэглэсэнгүй. Ингээд амьдралаан хувьсгал тэмцэлд бүрмөсөн зориулахар шийдсэн залуухан Стафн өөрийн улс төрийн нууц нэрийг Копо хэмээн өгсөн ба энэ нь Робин Худтэй адил Гүржи нутагт амьдарч байсан нэгэн сайн ирээнэр аж. Мэдээж амьдрахын тулд ажил хийх хэрэгтэй тул Стафн дараагийн 2 жилийн турш Тифлис хотын шашин судлалын хүрээлэнд бичиг хэргийн ажилтан хийсэн байна. Харин тэнд ажиллаж байх хугацаанд Стафн хэд хэдэн зохион байгуулалттай гэмт халдлагуудад оролцож, мөн социалист үзэл суртахтай сонинуудад нууцаар нийтлэл бичэн нийлүүлдэг байв. Мөн тэрээр олны өмнө хувьсгалт үзэл санааны өвтгөл тавихад бэлтгэж, тэр чиглэлийн чадвараа сайжруулахад нэлээд цаг хугацааг зарцуулах болжээ. Улмаар 1901 онд тэрээр Гүржийн эрэг дагуу байрлалтай хот болох Батумид нүүн сурших болов. Гэхдээ тэр нутаг түнд таалагдсан болохоор бус, харин Батуми хотод социалист суртал ухуулах хийх зорилгоор очсон байна. Стафн хотын газрын тос боловсруулах үйлдвэрлүү социалист итгэгчнүүдийн хамтаар дайралт хийх явцдаа баригдаж шоронд хоригдсан байдаг. Тэрээр 18 сарын турш шоронд хоригдоод дараа нь Сибирь рүү цөлөгджээ. Шоронгоос гарснаас хойш 12 жилийн хугацаанд Стафн нийт 6 удаа баривчлагдсан байдаг. Баригдах болгондо тэрээр тухай бүрт нь ямар нэгэн аргаар оргож, хуурамч бичиг баримт бүрдүүлэн Орсын баруун эсвэл зүүн мөчөд рүү зүхтэн явдаг байж. Гэвч 1913 оны 2-р сард Стафн яах аргагүй цагдаагийнханд баривчлагдаж, Сибирийн хамгийн хүнд хэцүү нутгуудын нэг болох Туруханск руу цөлөгдөж, тэнд 4 жилийг өнгөрүүлэхээр ботсон юм. Хүн амьдрах боломжгүй шахуу газарт 4 жилийг өнгөрүүлсэн Стафн тэнд байхдаа маш их хатуучил сууж, мөн туйлын 90 зэргүй нэгэн болон хувирсан юм. 1906 онд Стафн өөрийн анхны эхнэр болох Като Эсванистай гэр бүл болжээ. Харин дараа жил нь Стафны том хүү Яков мэндэлсэн юм. Гэвч тэдний гэр бүл тэмч халуун дотн уур амьсгалтай байсангүй. Учир нь Стафн хувьсгалт тэмцэл хийхийн тулд ямар нэгэн үүмэн самуун дэгдэх гээд дийлэнх цагийг гэртээ бус гадуур өнгөрүүлдэг байж.
Гэтэл 1907 оны 12 дугаар сард түүний эхнэр Като гэдэсний хижиг өвчний улмаас 22 насандаа хорвоогийн мөнх бусыг үзүүлв. Сталин эхнэрийнхэн оршуулхан дээр хэлэхдээ "Энэ хүн миний чулуу мэт зүрхийг зөөлрүүлдэг нэгэн байлаа. Гэвч тэр үгснээс хойш миний дотор орших хүний мөн чанарын хамгийн сүйтжин бүлээн гэвч түүнтэй хамт үклэх хэмээн хэлсэн байдаг. Эхнэрээ нас барсны дараагаар Сталин өөрийн хүүдээ нэг их анхаарал тавиха болов. Хожим Сталин эрх мэдэлд хүрсний дараагаар өөрийн анхны эхнэр Катогийн гэр бүл хамаатан садангуудыг бүгдийг нь цуглуулан цаазаар авсан байдаг. Чухам яагаад ийм алхам хийсэн гэдгийг нь хэн ч мэдэхгүй. 1903 оноос эхлэн Оросын хөдөлмөрчдийн социалист демократ ном Болшвик болон Меншвик хэмээх хоёр жигүүрт хуваагдсан юм. Сталины хувьд тэрээр Болшвикуудын хамгийн нөлөө бүхий хүн болох Владимир Ленний шүтэн бишрэгч бичсэн нийтлүүдийг нь шимтэн уншиж, туйлын хүндэлтэг байсны хувьд тэрээр Болшвикуудын талд орсон байна. Болшвикуудын талд орсон Сталины хийх үндсэн ажил нь Меншвикуудын нэр хүндийг унахаас гадна Владимир Ленний анхаарал төртхийн тулд Болшвик хөдөлгөөнийг санхүүжүүлэх хэмжээний их мөнгийг боломжит бүхий царгаараа хулгайч дэрэмдэн цуглуулах явдал байв. Ган мэт эр Сталины хийж байсан үйлдэлүүд Ленинд ихээхэн сэтгэгдэл төрүүлсэн тул тэрээр Сталиныг гайхамшигт гүрж хэмээн дуудах болжээ. Улмаар 1912 онд Ленин түүнийг Болшвик төв хороонд томилсон байна. Тухайн үеэс эхлэн тэрээр өөрийн нууц нэр Кобаг хэрэглэхэн болж, харин жинхэнэ нэр буюу Сталин утгачлбал Ган мэт эр хэмээх нэрээ хэрэглэх болсон юм. Гэтэл 1914 онд эхэлсэн дэлхийн 1-р дайн нь Оросын цар 2-р Николаийн сүрлийг улам бүр түрэгсгэж өгсөн үйл явдал болжээ. Оросын зүүн фронт устж, ихээхэн хэмжээний газар нутгаан германчуудад автсны улмаас дэлхийн 1-р дайны дунд үед Орос орон даяар үлсэглэн нүүрлэж, эдийн засаг хүндэрснээр дэд бүтцийн бүтээн байгуулалтууд ч мөн бүхэлдээ гацхад хүрв. Энэ бүх хүндрэлийг дайлимдуулан дараачийн 3 жилийн турш улс орны өнцөг булан бүрт эсэргүүцэл тэмцэл өрнөх нь эрс нэмэгдсэн юм. Эцэстэн 1917 оны 3-р сарын 15-ны өдөр анх удаа Орос улс төрийн дуум байгуулж, мөн төр зүрийн засгийн газрыг байгуулсан байна. Засгийн газар байгуулагдсан яг тэр өдөр эзэн хаан 2-р Николай хаан ширээнээсээ буусан юм. Өөрөөр хэлбэл бүхэл бүтэн 304 жилийн турш үргэлжилсэн Романовын гэр бүлийн эзэнт гүрэн төгссөн гэж ойлгож болно. Харин энэ явдлаас нэг жилийн дараа Ленний тушаалаар Романовын гэр бүлийн бүх гишүүдийг хүс тэмдэрснийг хүмүүс мэднэ. Төр засгийн газарт дийлэнх олонхийг Болшвикууд бус Меншвикууд бүрдүүлж байсан тул Меншвикууд улс орныг удирдах болжээ. Хувьсгал гарч байх үед Сталин Сибирьт цөлхөнд хэвээр байсан ба тэндээс нэн даруй Петроградад ирж Болшвикуудын хамгийн алдартай сонин болох Правда сонины ерөнхий редактороор ажиллаж эхлэв. Ленин өмнө нь Европод цөлөгдөж байгаад Орос оронд ирсэн нэгэн байсан ба Ленний талаар дараачин дугаараар дэлгэрэнгүй ярилцах болно. Ямартай ч Ленин төр засгийн газрыг шууд шүүмжилж эхэлсэн ба уг шин засгийн газрыг империалистуудын хэмээн доог тохуу хийж хуучин дэглэмээс юу ч дээрдсэнгүй хэмээн шүүмжлэх болов. Иймээс энэ шүүмжлэн эсэргүүцэх ажиллагаанда Сталиныг шууд татан оролцуулах болжээ. Үр дүнд нь Сталин засгийн газрын эсрэг зогсох хүчтэй болоо зогсохгүй, бусад бүхий социалист хөдөлгөөнүүдэд хүртэл нөлөөтэй нэгэн бодж хувирсан юм. Улмаар 1917 оны 7-р сард төр засгийн газрыг эсэргүүцсэн томоохон хэмжээний жагсаал тэмцэл өрнжээ. Үүнээс болж хэд хэдэн Болшвик идэвхтнүүдийг баривчилсан ч тэдний тоонд Сталин багтсангүй. Харин Сталин Ленниг Меншвик засгийн газраас нууж, нууцаар Финланд руу цухтаалгасан байдаг. Хэсэг хугацааны дараа буюу 1917 оны 10-р сард Ленин Петроград хотноо иргэн ирж бүх ард түмэнд хандан засгийн газраас бүх эрх мэдлийг хамтдаа булан авахыг уриалж эхлэв. Болшвикуудын дунд шатны гишүүд тухайн үедээ Ленин гэхээсээ илүүтэй Сталины үгийг сонсдог болсон ба Сталин харин Ленний үгийг сонсдог байсан тул социалист нам бүхэлдээ Ленний төлөө босож ирэв. Хоёр хоногийн дараа гэхэд Леон Троцкигоор удирдуулсан зэвсэгт Болшвикууд Петроград хотыг бүхэлд нь эзлэн авчээ. Төр зүрийн засгийн газар эрх мэдлийн алтан нуран унав. Ингээд Болшвикууд хүчийг авснаар Ленин шин засгийн газар байгуулж түүнийг ардын комиссаруудын зөвлөл хэмээн нэрлэв. Харин Сталиныг ардын тэргүүн комиссар хэмээх албан тушаал томилсон байна. Гэсэн хэдий ч Оросын өнцөг булан бүрт Ленин болон түүний хамсаатнуудыг зайлуулах гэсэн зэвсэг тэмцэл өрнсөөр байлаа. Энэ нь эцэстэн Оросын иргэний дайныг эхлүүлсэн ба дайн эхлэмэгц Сталин улс төрийн комиссар хэмээх албан тушаал томилогдож өнөөгийн Волгоград буюу хүмүүсийн мэдхээр Сталинград хотыг хамгаалах ажлыг гардан гүйцэтгэсэн байна. Ингээд дайны үеэр Болшвикууд өөрсдийн нэрийг сольсон ба шин нэр нь Оросын коммунист нам байлаа.
нам доторх Сталины байр суурь гэрлийн хурдаар гэмээр өссөн ба мэдээч энэ бүхний арт Зэнний дэмжлэг оршиж байсан юм. 1922 онд Зэнэн өөрийнхөө коммунист намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн даргын албан тушаал томилов. Тэрээр өөрийн үдцсэн амьдралынхаа туршид энэ албан тушаалаа хашсаар дуссан юм. Болшевикууд хувьсгал хийж меншевикуудыг зайлуулах явцдаа Сталины төрсэн гэр орон болох Гүрж нутгийг өөртөө засах эрхтэй болгоно хэмээн коммунистууд амласан боловч харамсалтай нь тэр амлалтандаа хизээч хүрээгүй юм. 1918-1921 оны хооронд буюу иргэний дайны он жилүүдэд Гүрж нь өөрөө өөрийгөө удирдах байсан ч 1922 онд Зэнний тушаалаар Гүржийг Оросын бүрэлдэхүүнд эргүүлэн нэгтгэсэн байна. Зэнний хувьд Гүржийг тайван замаар нэгтгэхийг хүсэж байсан бол Сталин арай өөрийг бодож байв. Тэрээр Гүржийн салан тусгаарлагчдын тэргүүнүүдийг бүгдийг нь цаазаар авахыг хүсэж байлаа. Үүнд нь Зэнин маш ихээр урсаж эсэргүүцсэн боловч 1922 оны сүүлчээр гинтийн зүйл тохиож Зэнний биеийн байдал огцсон муудалснаар албан үүргээ гүйцэтгэж чадахгүй төрөв. Улмаар 11-р сард олон нийтэд цацагдсан Зэнний гэрээслэл дээр Сталиныг тэрээр улаан цай буруутгасан байна. Тэрээр бичгтээ Сталин бол хэтэрхий зөрүүд бөгөөд сэтгцэн өөрчлөлттэй хүн. Ийм хүн ерөнхий нарийн бичиг хийх нь даанч цохимжгүй. Иймээс би намын нөхөддөө хандан Сталины оронд өөр хүн томилохыг уриадж байна хэмээ өдрийн сонинд бичсэн байдаг. Энэ явдлаас нэг сарын дараа Зэнин эмнэлэгт хэвтэж байхад Сталин Зэнний эхнэр лүү залхаж 9-р дарамтад чигдсэн ба бүр тэмбүүтэ янхан хэмээн дуудсан гэдэг. Үүнийг нь олж мэдсэн Зэнний уур хилэн туйлтан хүртэл бадарчээ. Гэвч тэрээр яаж чадахгүй байсаар 1924 оны 1-р сарын 21-ний өдөр амьсгал хураасан юм. Зэнний оршуулганд тэргүүн игнэн далхсан хүмүүсийн нэг нь Сталин байв. Мөн тэрээр Зэнний оршуулгыг зохион байгуулсан гол зохион байгуулагч нь байлаа. Хэдий Зэнин Сталин хоёрын хооронд таагүй явдлууд хэд хэдэн удаа тохиосон боловч тэрээр Зэнин яалт шиггүй хүндэлдэг нэгэн байв. Энэ ч утгаараа Сталин Зэнний нэр алдрыг мөнхөд бадрааж түүнийг бурханцаг нэгэн болгохын тулд Петроград хотыг Ленинград болгон өөрчилжээ. Бүх эрх мэдлийг атгасан нь. Зэнин нас барснаар Сталины хамгийн гол өрсөлдөгч нь Леон Троцкий түүний дагагчд болон хувирчээ. Улмаар 1925 онд Сталин Троцкийг албан хүчээр дайны ардын комиссар хэмээх албан тушаалаас нь буулгах бичигт гарын үсэг зурулав. Улмаар 1927 онд эсэргүүцлийн жагсаал зөвлөлтөд өрнсөн ба үүгээр дахимдуулан Троцкийг коммунист намаас хөөн зайлуулсан байдаг. Ингээд Троцкийг Казахстан руу цөлхөр болов. 1929 онд Сталин өөрийн хоёр дахь эхнэр Надеждатан гэр бүл болжээ. Тэд хоёр хүүхэдтэй болсон ба Василий 1921 онд охин Светлана 1926 онд тус тус төрсгөөсөн юм. 1932 оны 11-р сарын 7-ны өрөө хосуу 10-р сарын хувьсгал ялтанд хүрсний 15 жилийн ойн баяр зориулсан цэргийн жагсаалыг зохион байгуулахаар бэлтгэж эхлэв. Хосуудын дунд маргаан цаг үргэлж гардаг байсан ба ихэвчлэн Надежда нөхөртөө өөрт нь хангалттай анхаарал хандуулахгүй байна хэмээн гомдолддог байж. Тэгвэл энэхүү баярын өдөрч мөн хосууд маргалтсан байна. Надежда Сталиныг олны өмнө эвгүй байдалд оруулсан ба Сталин эхнэртэй юу ч хэлэлгүй тамхи асаан чимээгүй муухай харан зогссон гэдэг. Харин маргааш өглөө нь Сталины эхнэр Надеждаг холхоотой бууны нүхтэй шалан дээр хэвтэж байгааг олжээ. Оросын иргэний дайны он жилүүдэд Зэнний тушаалаар өмч хураалтын ажлыг эхлүүлсэн ба үр дүнд нь асар богино хугацаанд зөвлөлтийн газар нутагт амьдарч буй иргэдийн 85% нь өөрсдийн өмч хөрөнгийг улсад хураалгасан байдаг. Мөн үүний дараагаар хамтрал буюу нэгдэлчих хөдөлгөөнийг эхлүүлсэн ба фермерүүд өөр хоорондоо нэгдэж нэгэн бригад болон хамтран хөдөлмөрлөх болсон юм. Энэхүү гинтийн алхмаас болж Орос улс их үлсэгтэнд нэрвэгдэж 6 сая гаруй хүн амиа алдсан түүхтэй. Нэгдэлчих хөдөлгөөн. Нийгмийн амьдралд томоохон алдаа гаргаснаа ухаарсан Зэнин 1921 онд өөрийн эдийн засгийн шинчилтийн бодлогоо бүх нийтэд танилцуулав. Харин 1928 онд Сталин Зэнний бодлогыг нэгдэлчих хөдөлгөөн хэмээн тодорхойлоод 5 жилийн дотор уг хөдөлгөөнийг амжилттай өрнүүлж дуусгах нь хэмээн зорилт тавьжээ. Харин энэхүү хөдөлгөөнд саад болсон эсэргүүцсэн хэнийгч бай хөнөөх хатуу шийдвэр гаргасан юм. Улмаар 1929 оны 12-р сард Сталин Орос орон даяар хувийн талбайдаа тариа тарьдаг бүх хүмүүсийн талбайг хураан авсан байна. Үүнийг нь эсэргүүцсэн олон тариачдыг зөвлөлтүүд буудан хорооч эсвэл адстай зарим нь Сибир рүү цөлөгдөж байв. Сталин хөдөө орон нутгийн тусгадуудаар өмч хураах хөдөлгөөнийг эрчимжүүлэхийн тулд цэргийн хүчийг ашиглаж эхлэв. Үүнийг нь эсэргүүцсэн дундаж давхаргын тариачид өөрсдийн мал болон газар тариалангийн хэрэгслүүдийг хураалгахгүй тулд өөрсдийн гэсэн бүхнээ устгаж эхэлжээ. Үр дүнд нь мөн аймшигтай үлсэглэн нүрдэж зөвхөн Украинд гэхэд 10 сая гаруй хүн амиа алдсан юм.
Хүмүүс өдсөж үхэж байхад улсаас тэдэнд ямар ч тусламж үзүүлсэнгүй. Бүр гарын атханд багтах багахан хэмжээний үр тариа хүртэл хувьдан авсан хүнийг цаадсан ялаар шийтгэж байлаа. Улс орондоо нэг хүмүүс өлсөж үхэж байхад Сталин эдийн засга сэргийхийн тулд олон сая тонн үр тариаг гадны улсууд руу экспортод гарган мөнгө олж байв. 1931 онд Сталин өөрийн эх орныг бусад орнуудтай харьцуулахад технологийн салбарт 100 жилээр хоцорж явна хэмээн зарлажээ. Ингээд 10 жилийн дотор технологийн салбартаа дутууга нөхөх ёстой. Эс тэгвэл зөвлөлт социалист бүгд найрамдах холбоот улс бусад хүчирхэг улсуудын төрөлтөнд тусдан алга болно хэмээн мэдэгдэв. Ингээд анхны 5 жилийн төлөвлөгөө баталсан нь зөвлөлт холбоот улсад аж үйлдвэрийн суурьт шинэ хотууд баригдах эхлэл болсон юм. Үнэхээр ч 10 жилийн дотор гэхэд зөвлөлт холбоот улсын аж үйлдвэрийн салбар бараг л Америкаас бусад бүхий л улс орнуудтай энэ тэнцвэн хэмжээнд хүртлээн өсчээ. Гэвч эгэлжирийн ард иргэд Сталины энэхүү амжилтаас ямар ч үр шим хүртсэнгүй. Үйлдвэрийн ажилчид хизээч бийлэгдэшгүй тэнгэрийн төлөвлөгөөний төлөө өдөр шөнөгүй зүтгэсээр байлаа. Мөн тэд төлөвлөгөөндөө хүрч чадахгүй бол улсаас тэднийг хатуу шийтгдэг байж. Үр дүнд нь 1935 он гэхэд Орсын хорих лагер буюу ГУЛАГ 1 сая гаруй хоригдөлтэй болжээ. 1934 онд зөвлөлт холбоот улсын их хурлаас Сталины хязгааргүй эрх мэдлийг хязгаарлахын тулд түүний эрх мэдлийн зарим хэсгийг Ленинград хотын намын дарга Сергей Киров шилжүүлэх шийдвэр гаргасан байна. Үр дүнд нь Сталин галсууртлан урдж их хурлын 1108 гишүүн буюу нийт гишүүдийн 56% баривчилж, баривчилсан гишүүдийн 1/3-ийг нь цаазаар авсан байдаг. Их айдас. 1934 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Ленинград хотын намын төв хорооны дарга Сергей Киров намын байрны гадна алагдав. Түүний алхахад 85 настай төрсэн эхийг нь буруутай хэмээн үзэж, нин даруй эхийг нь цаазаар авсан байна. Хэдий тийм боловч ихэнх хүмүүс энэхүү алхахын ард нөхөр Сталин байсан хэмээн таамаглаж байлаа. Улмаар дараагийн 3 жилийн хугацаанд Сталины ихлүүлсэн хилмэгдүүлэлт алхах нь ирээцэрэн алдаж эхэлсэн юм. Тэрээр муж бүрээс, хот бүрээс, бүр дүүрэг бүрээс нийт тэдэн хүнийг цаасах ёстой хэмээн тоо өгөх болсон ба, уг тоонд нь хүрхэхийн тулд гимзэмгүй хүмүүсийг ч цэргүүд барьж аван цаазаар хороодог байв. Учир нь хэрэв төлөвлөгөөндөө хүрч чадахгүй бол тэдгээр цэргүүдийг өөрсдөг нь шийтгдэг байж. Энгийн иргэд бүгд айдас давтаж, найз нөхөд, ах дүү нартайгаа хүртэл чөлөөтэй ярилцах эрхгүй болов. Өөрийг нь ирж барихыг хүртчилж мэдсэн хүмүүс амин эгүүтгэж, эсвэл улс орноос нь 400 дахаар улаар нь зүтгэх болжээ. Мөн цэргийнхэнч гэсэн энэхүү хилмэгдүүлэлтээс зүгээр өнгөрч чадаагүй юм. Германд Хитлер Австри улсыг эзлэх үеэр Сталин зөвлөлтөд өөрийн хамгийн чадварлаг цэргийн дарга нарыг цаазаар авч байлаа. 1939 оноос эхлэн Германы цэргийн хүч туйлдан хүрч Европод дайны галт үргэлжсэж эхлэхдээ зэрэгцээд Сталин өөрийн улс эх орны аюулгүй байдалд ихээхэн анхаарал хандуулах болжээ. Зөвлөлтүүд Их Британтай холбоотон болохоор хичээсэн боловч британчууд зөвлөлтийг нэг их анхаарч үзэхгүй байв. Гэтэл германчууд зөвлөлтөд маш таатай санав тавьсан байна. Ингээд 1939 оны 8 дугаар сарын 23-ны өдөр герман болон зөвлөлт холбоот улс хоёр харилцсан бие-биенээ довтлохгүй байх гэрээ байгуулжээ. Энэхүү гэрээ нь Сталины дотор байсан Германы зүгээс ирэх дарамтыг хэсэгтээ намжаад чадсан юм. Хитлертэй тулгарсан нь 1940 оны 100 гэхэд Европ төвд Хитлерийг сөрөн зогсох хүч байхгүй гэдг нь тодорхой болов. Ердөө 2-7 хоногийн дотор Германы панзер танкууд Блицкриг ажиллагаа буюу цахилгаан дайны тусламжтайгаар Голланд бэлэг Франц улсуудыг эзлэн авсан юм. Иймхүү баруун Европ бүхэлдээ шахуу Хитлерийн захиргаанд орсон тул тэрээр өөрийн овоо харааг зүүн зүгт сунгаж эхлэв. Харин энэ үеэр Сталин Хитлерийг хэлсэн амнаасаа буцна гэдэгт итгэхгүй байлаа. Харамсалтай нь 1941 оны 6-р сарын 22-ны өдөр нацист цэргийн анги нэгтгэлүүд Польшийн хөлийг давж зөвлөлт холбоот улсын газар нутагт цөмрөн оров. Зөвлөлтүүд тухайн үед үнэндээ дайнд бэлтгэлгүй байлаа. Үүний нотолхоо нь эх орны дан эхэлснээс ердөө ганц сарын дараа гэхэд Германы цэргүүд Ленинград хотоос ердөө 160 км наан тулж ирсэн явдал байв. Смоленск хотод 7-р сарын 16-ны өдөр эзлэгджээ. Мөн 6-р сарын 26-ны өдөр буюу германчуудын дайралт эхэлснээс ердөө 4 хоногийн дараа гэхэд зөвлөлтийн 400 мянган цэрэг Минскийн орчимд Германы бүслэлтэнд орон гарах гарцгүй болов. Минск гэдэг нь Москва хүрэх гол түлхүүр зам байлаа. Харин 6-р сарын 29-ны өдөр буюу дайн эхэлснээс 7 хоногийн дараа Минск хот эзлэгдсэн мэдээг Москва хүлээн авчээ. Яг энэ ирчээрэн дайн цаашид үргэлжлэвэл Москва хотыг германчууд 1 сарын дотор эзлэн хэмээн тооцоолов. Минск эзлэгдсэний дараагаар Сталин германчуудын аюулыг бүр мөсөн ойлгож, удаан хугацаанд шокийн байдлаар гацсан тарих нь эцэст нь нэг юм гэсэж эхэлсэн гэдэг. Ингээд Сталин өөрийн генералуудтан уурлаж нэг үзэн
мөн эцсийн бүлэгт албан тушаалыг нь бууруулад байсан генерал Жоковас хүртэл нүхмэс туслуулсан байж германчуудыг зогсоохыг гуйсан хэмээн зарим гэрчүүд батлагдав. Дайнд ямар ч ахиц гарахгүй өдөр бүр цаг тутам зөвлөлтийн газар нутаг эзлэгдэж байсан тул Сталин эцэстээ цөкрөнгөө барж өөрийн тэмдэглэлийн дэвтэртээ тэрээр бүх зүйл дууслаа би бууж өглөө Ленин энэ улсыг байгуулж харин бид устгахчлаа хэмээн өөрийн гараар бичсэн байдаг. Улмаар Сталин 7 хоногийн турш Кремльд очоогүй бөгөөд бүр утсаан ч аваагүй байна. Дайн болж байсан тул Сталины хэрэг алхам тутамд гарч байсан ч тэрээр ямар ч хариу өгсөнгүй. Сталин байхгүй тул баримт бичгүүдээр гарын үсэг зурх хүнгүй бодож Москва хот сандралтаж гисэв. Эцэст нь арга барсан зөвлөлтийн улс төрийн товчооны зарим гишүүд Сталины зуны байшинд ямар ч зөвшөөрөлгүйгээр шууд орж ирсэн ба Сталин тэднийг харан сандал дээр тавин сууч байлаа. Улмаар Сталин нэлээд ууртаагаар тэднээс яах гэж ирснийг нь асуув. Тэрээр төрийн иргэд болж байж магадгүй хэмээн сэжигдсэн байж Гэвч улс төрийн товчооныхан Сталиныг зайлуулах гэж бусан харин Кремльд иргэн ирж дайны нөхцөл байдалд чиглэл өгч нэн даруй улсын аюулгүй байдлын хорог хурдлуулахыг шаардав. Энэхүү улцалт Сталины дотор юу бодогдуулсныг мэдэхгүйч ямартай ч тэрээр маргааш нь Кремльд иргэн ирсэн юм. 9-р сар гэхэд Киев хот ширүүн бөмбөгтөлтөнд өртөж үнс нурм болов. Түүний зөвлөхүүд хотын иргэдийг нүүлгэн шилжүүлэхийг хүссэн боловч Сталин татгалзсанаар хагас сая гаруй иргэд Германы хорих лагеруудад хоригдоход хүрчээ. Улмаар Сталин дайсны талд олцлогдсон зөвлөлтийн бүх иргэдийг эх орносоо урагчд хэмээн зарласан юм. Түүнчлэн Сталины эхний эхнэрээс төрсэн хүүхэд Яков германчуудад олцлогдсон тул нацистууд хүүг нь өөрснийхөө генералаар солилцохыг хүсэхэд Сталин Балтикч генералаар солигдохгүй юм хэмээгээд солилцоо хийсэнгүй. Иймээс Яковын хэрэг байхгүй гэж үзсэн германчууд түүнийг буудан хоросон байна. 10-р сар гэхэд германчууд бараг л Москва хотын гадна тулж ирээд байв. Сталины шууд тушаалаар зөвлөлтийн 1500 гаруй үйлдвэрүүдийг алс дорнтын нутаг руу нүүлгэхээр шийдвэр гарав. Харин хотынхан гадаа германчууд ирээд байсан ч улаан талбайда 11-р сарын 8-ны жагсаалыг тэрээр хийх шийдвэр гаргасан ба улаан талбайд жагссан зэргүүд тэр чигээрээ явсаар Москва хотоос 40 км-ийн зайд тулж ирсэн германчуудтай шууд тулалдаан хийсэн юм. Германчууд нийслэлт тулж ирэх үед зөвлөлтийн цэргүүдийн үндэсний үзэд сэргэж хун чадварлаг тулалдаж эхэлснээс гадна Оросын хүйтэн өвөл эхэлсэн тул цаг уур герман цэргүүдэд тонсоргоор нөлөөлж эхэлсэн байна. Ингээд үр дүнд нь германчуудын ялгуулсан ялв тасалдаж, улмаар эцэлсэн газруудаа баг багаар алдаж ухрахаас өөр сонголтгүй болж эхэлсэн юм. Үүнээс гадна Сталин холбоотнуудтай харилцаагаа сайжруулж эхэлсэн ба 1943 онд Техраны уулзалтаар Черчилл болон Рузвельт нартай анх удаа уулзсан байдаг. Энэхүү уулзалтаа тун амжилттай болсон тул барууны ертөнцийн Сталиныг найрсаг авгах Жой хэмээн нэрлэх болжээ. Эцэст нь 1945 онд зөвлөлтүүд дайнд ялсан ч энэ ялалт нь асар их хүний амь нас дэндүү их хүнээр олдсон ялалт байв. Зөвлөлт холбоотулсан 2-р дайнд 27 сая хүнээ алдсан юм. Өөрөөр хэлбэл германчуудаас 6 дахин их хүнээ алдсан гэсэн үг. Сталин дайнд уулсны дараа тэрээр ховдан Орос орныг дахин хизээч ийм сул дорой байдалд оруулахгүй хэмээн тангаргалсан гэдэг. Улмаар 1945 онд болсон ялтын уулзалтаар Холбоотон улсууд уулзалтаж дайны дараах дэлхийн ертөнцийн талаар тохиролцсон байдаг. Уг уулзалтаар Сталин зүүн Европыг зөвлөлтийн нөлөөнд үлдэн гэдгийг маш тодорхой ойлгуулав. Мэдээж холбоотнууд энэхүү шийдвэрийг тэмч тааламжтайгаар хүлээж аваагүй бөгөөд Британий ерөнхий сайд Черчилл уг уулзалтын дараагаар өөрийн авторт ишлэл болох Евроазийн тал хэсэг төмөр хөшгөөр хуваагдлаа хэмээх үгэ хэлсэн юм. Иймхүү хүйтэн дайн эхлэв. Сталины төгсгөл Дайнд дууссаны дараа Орос орнд Сталины нэр хүнд өмнөхөөс илүү өсөв. Гэхдээ улс их оронд нь нөхцөл байдал тун хүнд байлаа. Тухайлбал дайны дараа олсноос сулсагдсан их орондоо иргэн ирсэн олон мянган цэргүүд шууд хөдөлмөрийн хорих лагерт хөргөгдсөн байдаг. 1949 онд буюу Сталины 70 насны төрсэн өдрөөр Москва хотын тэнгэрт сөнөөгч онгоцнууд нисэж өргөн хэмжээний цэргийн парадыг тэмдэглэв. Харин 1953 оны 2-р сарын 28-ны өдөр тэрээр цус харгаж хагас саачлалттай болов. Улмаар дараачийн хэд хоног биеийн тун хүнд байдалтай байсаар 1953 оны 3-р сарын 5-ны өдөр ард түмний эцэг Сталин амьсгал хураасан түүхтэй. Түүний оршуулахын өдөр эх орон даяар уу гашууд автаж, зөвлөлтийн иргэд агва өдөртөн чиглүүлэгч эх орны эцэггүүгээр цаашид амьдрах боломжгүй мэт төсөөлөгдөж байлаа. Гэсэн ч зөвлөлтийн иргэд бодит үнэнтэй нүүр тулан цааш амьдарцгасан юм. Сталин нас барснаас 3 жилийн дараа Никита Хрушев түүний залхам чалааг авч коммунист намын 20-р их хурл дээр хэн нэгэн санаанд багтамгүй үгсийг хэлсэн байдаг. Хрушев хэлэхдээ
Статан бол манай арт түмний агуу их өдөрдөг шиа харахгүй мөн. Гэхдээ тэрээр зөвлөлтийн арт түмний эсрэг хэд хэдэн ноцтой гэмт хэрэгүүдийг үүсгэсэн юм хэмээн хэлсэн байдаг. Ингээд өнөөдрийн бичлэг энд хүрээд дуусаж байна. 1.60-ны хугацаатаа ирдэг хүн төрлөختн ганц олдох амьдралаа сайн муу авто оноотой тулсаар дуусгадаг нь маргаангүй үнэн. Та бүхэн өөр өөрсдийнхөө гэгээн оюунаар тунгаах бизээ.